байцааны өнөөдөр та бүхэнтэйгээ Японы Кюшу арлын Миязаки мужийн Мьяконожи хотоос бэлтжилж байна. Би Мьяконожи хотын гадаад харилцааны хилтэс гадаад харилцааны ажилтнаар ажиллаад 7 дахь жилдээ орж байна. Мьяконожи хот нь Японы Кюшу арлын Миязаки мужийн өмнөд хэсэгт оршдог хот бөгөөд мужийн хэмжээнд хүн амын тоогоор 2-дугаарт ордог тулгуур хот юм. Японы хот тосгон сум гэсэн засаг захиргааны нэгжийн ангиллын хүрээнд хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн нийт төртхийн дүнгээр Япон улсын хэмжээнд 1-дүгээрт ортоо. Ялангуяа мал аж ахуйн үйлдвэрлэл нь ихэд хөгжсөн бөгөөд махны чиглэлийн үхэр гахаа болон тахианы махны үйлдвэрлэл дээр улсын хэмжээнд 1-дүгээр болон 2-дүгээр байрыг эзэлдэг гэхэ. Мьяконожи хот болон Улаанбаатар хотын хоорондох харилцааны эхлэл нь 1993 онд цахилгаан үүсгэх салхин сэнсийг Монгол улсад илгээх үйл ажиллагаагаар эхэлж байсан бөгөөд түүний дараа хувь хүмүүсийн болон аж ахуй нэгжүүдийн хоорондын үйл ажиллагаа өргөжин тэлж улмаар 1999 оны 11-р сард найрамдалт харилцаа бүхий хотууд болсон билээ. Өнөөдөр энэхүү найрамдалт харилцаа нь төр засгийн байгууллагуудын хамтын ажиллагаа, боловсролын болон урлаг соёлын харилцаа, хувийн хөвшил хоорондын холбоо харилцаагаар улам бүр өргөжин тэлсээр байгаа билээ. Би одоо ирээд 2-3 жил бараг хөтөл болох гэж байна. Энэ хот бол их амар амар тайван ажиллаж эсвэл тийм тайван хот санагддаг. За миний хувьд бол маш тийм тайван нөхцөл байдлаар амар амгалан мэдрэхийг хүсдэг хүмүүс байл. Манай Мьяконожи хот бол айгүй амар тайван. Тэгээ ер нь амьдрахад айгүй тохиромжтой болохоор Мьяконожи сонгоорой. Монгол-Япон хоёр орны хооронд дипломат харилцаа тогтоосны 50 жилийн түүхт айн баярт Мьяконожи хотын иргэд болон тус хотод ажиллаж амжирч байгаа Монгол иргэд хамтран Япон бүжгээр уг баярын мэндчилгээг дамжуулах арга хэмжээ амжилттай зохион байгууллаа. Бидэнд Япон бүжиг цааж өгсөн Япон бүжгийн багш Хужима Семимару багш маань хүрэлцэн ирээд байна. Сайн байна. Хужима Семимару багш нь өөрийн орны болон гадаадын олон оронд өөрийн гарын шавнараа төрүүлэн гаргасан олондоо хүндлэгдэн хайрлагдсан соёлын үг тээгч багш билээ. Түүний ээж нь Япон бүжгийн багш байсан тул тэрээр мэдээ орох цагаасаа л эхлэн бүжгийн ертөнцид хөл тавьж түүнээс хойш бүхий л амьдралаа бүжиг хэмээх агуу ертөнцид эргэлт буцалтгүй зориулсан юм билээ.踊る、すごく気になんか。その、なんか袖とか、こういう裾とか、ポーツ型踊りとかも、振りとかもあるので、そういうところを見てほしいなって思います。はい。どうですか?日本舞踊は、日本らしい素晴らしい踊りだけじゃなくて、礼儀作法面も、すごく、なんていうの、素晴らしいところがたくさんあるので、そこにも目を向けてほしいなと思います。モンゴル人の方の、まず日本的なお辞儀、とても初めてとは思いませんでしたね。ちゃんと先生がお座りしてこういうふうに、片方の足を下ろし、ちゃんと、正座してお辞儀しましょうとお話ししますと、先生がされるように、もうちゃんと正座されて、お辞儀されて、それもきれいなお辞儀されますね。背中まっすぐピンと伸ばして、とてもきれいなお辞儀され、 それこそ感心しましたね。もうそれこそ日本人でもなかなかできない最初のお辞儀を、やっぱり外国の方たちはすごく真面目にね、先生の言うことを聞いて、とても、いい形でお辞儀してくださって、本当に、心から嬉しく思いまた、びっくりしたところでした。で、あ、どそうちすなそう。 хамаагүй тэгээ амархан юм. Монгол бүжгтэй харьцуулах бол хамаагүй амархан байлаа. Яг амархан гэдэг ингээд хөдлөл үзэхэд сандраа зөрөх асуудал аягүй тэгээ яаж ч заавал Япон хүнтэй харьцуулахад арай өөр хөдлөлд байна гэж мэдгэжлээ. Тэг манай Монгол бүжиг бодоход ингээд амархан юм шиг нэг яг улс орны өөр өөрсдийнхээ хэм маяг гэх юм уу тэрүүгээрээ ялтчих ялгах таар зүйл байлаа. Жишээлбэл яг юун дээр нь тэр нь мэдрэгцэн бэ?
Шилбэл заавал хөлөө ингээд нугласан ч гэдэг ингээд явах гэх тэрийг мартал их зорчвол арай өөр болгоч шинэ. Та бүхэн соёл урлагаар дамжуулан бие биентэйгээ улам дотн найзалж нөхөрлөж цаашид 2 орны дараагийн 50 жилийн хамтын ажиллагаанд гар бие оролцох хүүхэд залуусын сэтгэлийн бэлхийг гэгээ мэлми тунглаг оюундаа таалан болгоод саатан саярах нь. Thank you.
бүжгийг анх удаага бүжгэлж юм. Юкатаг анх удаага өмсч үзэж байна. Үнэхээр сэтгэл өндөр байна. Их гоё байт юм байна. Гоё уламжлалтай явсан шаншилтай байт юм байна. Мина сугой мажиме дана ってすごく思ったし、すごい優しさとか感じられて、とてもいい機会になりました。ありがとうございました。それこそちゃんとお辞儀もでき、そして皆さん素直ですね。素直イコール踊りが上手になる。あちらの方のモンゴルのやっぱしお国柄なんでしょうかね。とにかく素朴、素朴ですっごい素敵ですね。うん、もう本当それこそモンゴル人の方が、もちろんソイちゃんを通してずっとお付き合ったありまして大好きだったんですけど、今回モンゴルがもっともっと大好きになりました。бидэнтэй хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхэн бидний нэвтрүүлгийг үзээ таалагдсан бол өөрсдийнхөө үнэтэй сэтгэл болон лайка заавал илгээгээрэй. Thank you.